2 секунд үлдлээ. Цүн шилдэг атгаж шахаа тэмтүүлсэн. 1 секундын хугацаа үлдсэн. Зруди дараа гаргасан. 2 секунд үлдлээ. Цүн шилдэг атгаж шахаа тэмтүүлсэн. 1 секундын хугацаа үлдсэн. За цаг сонгочих юм да. Сап гээд нэг зүүн суугаад үрдэгдээ. Дутуу үргэн бол дахиад автаа суугаад үрчин. Хоёр гар цогоо илүү байна уу гэж дутахгүй штэ. За зүүн давуулсан. Догоогоо задлах нэ. Тэр тэр тэр. Хашимата догоогоо задсан. Урд урд хөдрөө хэрэгтэй байна. Хөдрөө хэрэг. И за ба. Голоо дайрцаа. Дайрцаа. Хуу! Тэгэлгүй яах вэ? Ватари ватари дуусц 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 штэ. Хутга орцсон. Хутга орцсон. Ямар гоё мэдрэв вэ? За удаашруултаарай. Удаашруултаарай. Гарцааг унах юм дуусан. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах уу? Гаши ядагчиг заасан! Ядагчиг заасан! Сегмитийн зинд очрын цогт баатар. Монголын жүдогийн 5 дахь дэлхийн авраг болж байна. Хашваатрын цагаан баатар, Ганбатын болд баатар. Мугбатын урд зэрэг дөрөв зэнгийн сумын араас Монголын жүдогийн 5 дахь дэлхийн авраг боллоо. Өнөөдөр бөмбөрцгийн мандаа байлаа. Өнөөдөр бөмбөрцгийн мандаа нь байлаа. Гарцаа байхгүй.